Та бүхэн зар мэдээ сонины редакцад ирүүлсэн телевизийн зарууд, мөн зар мэдээ цаг эмээ сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Студид дууны инженер ажилд авна, мэрэгжлийн дагуу ихтэй сургууль төгссөн, эсвэл тодорхой хэмжээний ажлын туршлагатай байх. Утас 99-10-1179. 21-р хороололд байрлах ресторан зөв төрхтэй 165 см-аас дээш өндөртэй зөөгч тоогооч ажилд авна. Утас 97-8688, 96-65-48-44. Цэрлэгийн багш болон нийгмийн ажилтан ажилд авна. Утас 99-11-97-66. Дадлага туршлагатай англи, орос хэлтэй ажилч өвчлөлийн хөтөч менежер ажилд авна. Утас 98-35-37-15, 91-19-99-19. United Capital Invest Bank бус санхүүгийн байгуулгын орон сууц, хашаа байшин, автомашин 99-11-тэй дугаар барьцаалж зээл олгоно. Утас 96-86-77, 96-77. Ануусан хайрхан автоломбард автомашин 99-11-тэй дугаар барьцаалан бүх төрлийн зээл олгоно. Хүү 3.5-6% хүүтэй, Аяг Баянгол дүүрэг, Баруун Дөрөн зам, Хил сай, Тотхон 115 тоот. Утас 80-20-78-78-80-30-78-78. Кредит банк бус санхүүгийн байгуулгын автомашин барьцаалсан зээл олгон үнэлгээ 50-70% хугацаа 12 сар хүртэл. Утас 95-88-68-68, 94-54-85-86, 94-55-85-86. 99-11-тэй дугаар барьцаалж 12 сая хүртэлх зээл олгон түргэн шуурхай найдвартай үнэлгээ өндөр 99-11-тэй дугаарын зээл чөлөөлж мөнгө нэмж өгнө. Утас 99-19-21-22. Автомашин болон 99-11-88-11-тэй дугаар барьцаалсан хурдан шуурхай зээл олгон. Mongolian Investment System компани, Аяг Сүхбаатарын талбайн урд Ар Монгол Трэвлийн 304 тоот. Утас 88-11-80-80-81-81-72. Бид таны автомашиныг өндрөөр үнэлж орлого тодорхойлох баримт шаардахгүйгээр 5 тухтай орчин зээлийг түргэн шуурхаа шийднэ. Зээл олголтын шимтгэлгүй зээлийн хугацаа 12 сар хүртэл. Утас 77-10-20-20-80-20-20-80-20-20. Хуучин алтчин бөмбөрт хүнсний павильон зарна, жич машин оролцуулж болно. Утас 96-44-24-79. 2012 онд ашиглалтанд орсон Сөүл Райал Каунтид нэг давхурт 2 зочны өрөө, гал тогоо цуг, 4 унтлагын өрөө, 1 хувцсны өрөөтэй, 1 склад, 1 угаалгын өрөөтэй, 2 нойлын өрөөтэй VIP зэрэглэлийн байрыг зарна. 2 дулаан зогсоолтой жиж гал тогоо, картерийн шкаф, хөргөгч, диш вошер зэрэг тавилгуудыг дагалдуулна. Утас 88-2-83-66-94-11-94-50. 4-р хороололт 2008 онд ашиглалтанд орсон нэг давхурт байрлах гал тогооны тавилгатай цэвэрхэн тохлог байр зарна. Үйлчилгээний зориултаар ашиглах боломжтой зам дагуу байршилтай, сургуульт зэрлэгтэйгээ маш ойрхон, өвөлдөө дулаахан хямд зарна. Утас 88-2-83-66-94-11-94-50. 11-р хороололт Андын 9 давхар байрны 8 давхарт 2 өрөө гал тогоо тусдаа 5681 м² байрыг үн тохирт зарна. Бүрэн цутгамал хийцтэй 2008 онд ашиглалтанд орсон хэрэглээний зардал боломжийн зам дагуу үйлчилгээндээ маш ойрхон. Утас 88-2-83-66-94-11-94. 3-р эмнэлгийн урд талд байрлалтай 6 давхар байрны 2 давхарт гал тогооны тавилгатай өвдний шкафта 61145 м² байрыг зарна. Утас 88-2-62-28-95-80-62-44. Баянгол дүүрэг бичлийн 21-р байранд 3 өрөө байр маш хямд зарна. Өксөрмөл байр утас 88-2-62-28-95-80-62-44. Хороллын мянган нэрийн барааны ард талын 3 өрөө байр зарна. Өргөтгөл хийх боломжтой. Үйлчилгээ явуулахад маш таатай. Сургуульт зэрлэг эмнэлэг бүх үйлчилгээнд ойрхон. Утас 88-2-62-28-95-80-62-44. Хотын төв соёл урлагийн их сургуулийн чанх хоон 12 дугаар давхар байрны 10 давхарт 37199 м² 2 өрөө байр зарна. Бүх үйлчилгээнд ойрхон. Утас 88-2-62-28-95-80-62-44. Чингэлтэй дүүрэг хайласдын зам дагуу худаг буудалтай ойрхон дулаахан тохлог хашаа байшин зарна. Байшин бүрэн тутамбал хэдтэй зах зээлийн өвнөөс хямд зарна. Утас 88-2-62-28-95-80-62-44. Баян зүрх дүүргийн 5 дугаар хороо Монолийн 14-р гудамжинд засвар хийсэн худаг буудалтай ойрхон 45 м² хашаа байшин 32 саяас үн тохирч зарна. Утас 96-29-39-39. Үлзит хороод хашаа байшин яралтай хямд зарна.
Утас 96-64-71-80-88 техник 80. Баян хошууны эцэст бүх үйлчилгээнд ойрхон 9-ийг харьцах 7 хэмжээтэй мансартаа палкар байр тос хоронгөлсөн нам даралтаар халдаг 5-ийг харьцах 7 хэмжээтэй шин тосхон байшинтай 4 тал блокон хашаатай дулаахан тоглог хашаа байшин зарна. Утас 88-11-25-57-98-22-25-57. Чингэлтэй дүүрэг 6 буудлын засварын буудалд хутаг буудалтай маш ойрхон өвөлдөө дулаахан цэвэр бохроо шийдсэн 48 метр квадрат 2 өрөөтэй хашаа байшин зарна. Угаалгын өрөөтэй сургуульт зэрлэг үйлчилгээндээ ойрхон. Утас 88-2-83-66-94-1-94-50. Төв аймгийн Батсүмбэр суманд 2016 оны 11 сард ашиглалтанд орсон 2 өрөө 51197 метр квадрат 2 өрөө 46186 метр квадрат орон сууцны барилга зарна. Бартер хийн. Утас Эрэстик 3-43-80. Сонгой архан дүүрэгт байршил сайтай 49 метр квадрат 1 өрөө байр зарна. Тавилга дагалдуулна. Утас Эрэст 72-46-98. 3 дугаар хороололт супер засвартай 4 өрөө байр зарна. Утас 94-10-47-47. Хаанул дүүрэг 15 дугаар хороо Апо компани урд байршилтай 2 өрөө байрыг зарна. Утас Эрэст 19-16-51. Натур Шүүц герман хэл сургалтын академийн герман хэлний өглөө оройн ангитай групп сургалт эхлэхээр бүртгэлээ авч байна. Мегмор пүрүв ям гаргуудад хичээлэн яриа сонсгол дагансан. Утас 99-7-69-6. Австрийн Вэнийх сургуулийн 2017 оны зуны семестрт 20-40% хямдралтай бүртгэл эхэллээ. Натур Шүүц Монгол компани Утас 99-7-69-6. 9 жилийн туршлагатай Голден Бук сургалтын төв нь Ази Европ хоолны тогооч, далах нарийн бовчин, зөөгч бартендер, худалдагч Кас Няров, Үсчингоо засалч, маникюр, цахилгаанчин, гагнуурчин, сантехникч, автын засварчин, автын цахилгаанчин мэрэгчлүүдээр 30% хөнгөлөлттэй эсэлт авч байна. Хаяг Монгол 3 дугаар сургуулийн зүүн талын 21-р байр Утас 48-10 техтик 88-81 техтик 48. Герман улсад 1 жилийн хугацаанд орчинтон очиж хэл сурах боломжийг олгодог олон улсын соёлын солилцооны ипер хөтөлбөрийг сонгороо. Натур Шүүц Монгол компани Утас 72-69-6. 99-69-6, 99-7-69-6. Үзэсгэлэнт Манжуур хот руу аялах 20% хямдралтай тансаг аялалдаа таныг урьж байна. Та дөрвөн отоочд буудалд байрлаж, орчин үеийн саван байсанд альжаалаа тайлан, хүснээр хооллон тав тухтай аялах бизнес аялалд урьж байна. Газрын аялал бүрв гараг бүр, харин онгоцоор аялахыг хүсвэл 7 хоногийн 5 өдөрт хүснээр аялах боломжтой. Чингүн Travel компани Утас 99-89-29. Шинээр ашиглалтанд орсон манай амралтын газар нь та бүхнийг цэвэр агаарт гэр бүл хамт олон найз нөхдөөрөө ирж тав тухтай амрахыг урьж байна. Утас 94-93-55, 94-93-45. Япон, Солонгос, Герман машин байн гавна. Унсан мөргөлдсөн Land 100 4-дал 200 байн худалдаж авна. Утас 99-78 техник 89-89-46-5. Бүгд найрамдах Солонгос улсаас импорт олсон нүүрс тээвэрлэх тусгай зориултай цоошин чиргүүлүүд зарна. Утас 99-10-51-88 99-99 техник 14. Толгойтой төв зам дагуу шинээр барьж ашиглалтанд оруулсан маш тохлог 843-54 метр квадрат гаражийг зарах буюу түрээслүүлнэ. 380 вольтын тогтоо халаалт болон цэвэр бохроо бүрэн шийдсэн. Утас 83-84-54. Land 80-100-105-200, Lexus 450-450-50, Япон, Солонгос, Герман машин худалдаж авна. Утас 99-98-63-64. Бүх төрлийн Land 200, Lexus 50-50 болон Япон, Солонгос, Jeep болон суудлын автомашин худалдаж авна. Утас 92-72-15-80-72-15-55. Өвлийн шин сайн дугуунуудыг бөөнд зарна. Утас 92-85-94. Хаягдал арматур төмрийг өндөр үнээр өөрсдийн унаагаар байнга очиж авна. Та зөвхөн залахад хангалттай. Утас 96-35-13-57. Төрөл бүрийн Yonkos ширэм турбай хөнгөн цагаан зэс. Төрөл бүрийн Yonkos ширэм турбай хөнгөн цагаан зэс гол аккумулятор бүх төрлийн хаягдал төмөр хаягаар очиж өндөр үнээр худалдаж авна. Утас 96-65-51-92. Та бүхэн зар мэдээ сонины редакцад ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэгийн сайтэд ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах зарах солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнээс. Монгол улсын Химжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнээс.